Хөтөлбөрийн нээлтэнд оролцож байгаа Их Британи, Амор, Ирландийн нэгдсэн улсаас Монгол Улсын туугаа элчин хадагта пиано, лайт болон хэрхэн өндөд жоч та бүхний өглөөний амгланг ажиллагааж 23-аас 24 оны хичээлийн шинэ жилийн мэндийг хүргэе. Энэ хичээлийн жилийн онцлог бол Монгол Улсын боловсролын салбарт шинэ хэрэгцүүлэн орчин бүрдэж, боловсролын тэгш байдал, чанар өртөмжөд шинжлэх ухааныг игчлэх гарааны жил болж байна одоогийн сургууль, ховын болон төрийн сургуулийн ялгааг арилгаж, грт ойр сургуулийг хамгийн сайн сургууль болохын төлөө бид боловсролын шинжилтийг ивлүүлж байгаа билээ. Бидэнд боловсролын шин зөвлөгтэйгээ, ойлтуулм, орчин үеийн боловсролын шин хандлага, технологийн дэвшил, инновацд илүү хурдан суралцах, хэрэглэх, зайлшгүй хэрэгцээ бий болж байна. Энэ хичээлийн жилд бид ерөнхий боловсролын болон мөрөжтийн боловсролын салбарт хоёр чухал хөтөлбөрийн шинжилтийг ивлүүлэхээр өнөөдөр нээлтийн ажиллагаага хийж байна. Үүний нэг нь ерөнхий боловсролын салбарт хэрэгжих Pearson English хөтөлбөр юм. Улсын хурлаас энэ оны 7-р сард ёсчлон батлсан боловсролын ерөнхий хуулинд сургалтын үндсэн гадаад хэл нь англи хэл байхаар заасан. Монгол улсын засгийн газрын 21 оны 372 дугаар тогтолоор бүх нийтийн англи хэлний сургалцоог дэмжих арга хэмжээг 23-аас 25-нд хэрэгжүүлэхээр шийдвэрсэн бilé. Уг тогтоолыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд манай ямнаас өнгөрсөн хичээлийн жилд сургалтын агуулга нь олон улсын жишэкт нийцсэн цахин платформд суурилсан багшийн хөгжил, сурагчийн сурлагын агцыг үнэлэх аргачлал бүхий Pearson English англи хэлний цогц хөтөлбөрийн туршилтыг 38 сургуулиг хамэрч бидний хийсэн бilé. Энэхүү туршилтанд хамрагдсан сургуулийн 5-9 дугаар ангийн туршилтын бүлгийн суралцагчдын англи хэлний мэдлэг чадварын гарааны үнэлгээний дундаж үнэлгээ 29.3% байсан бол туршилтын дунд 47.4% болж өссөн байна. Суралцагчид англи хэлний сонсох, ярих, унших, бичих чадвар жигдөж, ичлэлдээ сонирхолтой сурах, идэвх чармайлт нэмэгдсэн. Англи хэлний багш нарын арга зүйн чадвар дэшилсэн гэж тайланд дүгнсэн байна. Гэвд бид англи хэлний сургалтын чанар Багш нарын чадварыг сайжруулах чиглэлээр 23-аас 24 оны хичэвлэн жилд бид дараах хэмжээг төлөвлөөд ажиллаж байна. Pearson English Shanghai-ийн сургалтын цогц хөтөлбөрийн нэгд туршиж үр дүнг нь гаргасан 5-6 дугаар ангийн хөтөлбөрийг ерөнхий боловсролын нийт 688 сургал зургуул хэрэгжүүлэхээр болж байна. Өмнөх туршилтад хамрагдсан 38 сургал 7-9 дугаар ангийн туршилтыг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Багш нарын цахим ур чадвар Pearson English Connect платформд хичээл сургалт явуулах, харга зүйд суралцах, сургалт, гэрээ авлага, зөвлөмжөөр хангах ажлыг үе шаттайгаар зохион байгуулна. Монгол улс сурт хугацааны бодлого алсын хараа 20% Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт олон улсад өрсөлдөх чадвар үхий үндэсний шинжлэх ухаан, технологи, инноваци хөгжүүлэх замаар эдийн засгийн тэргүүлэгч чиглэлийн нэг болох зорилт тавьж, цахим үндэстэн болох రెడ్డిг төвшүүлсэн бэлээ. Энэ хүрээнд ирээдүйд шаардлагадах мэдээллийн технологийн салбарын өргөлтийн хангах болон хүчнийг бэлтгэхэд бол олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн хөтөлбөрийг нэвтрүүллээ. Дэлхийн 70 гаруй орны засгийн газар нэр хүнд бүхий ажил олгогчд мэрэгжлийн холбоод 300 гаруй их дээд сургуулиуд хүлэн зөвшөөрөгдсөн Pearson BTEC International IT Level 3 олон улсын мэдээллийн технологийн Мэргэжлийн хөтөлбөрийг 23-24 оны хичээлийн жилд 6 сургууль өнөөдөр Улаанбаатар хотын Радио Гандийн нэрэмжит үйлдвэрлэл урдлын политехникийн коллеж, Дорнод өмнөговь хөвсгөл хов аймэг дахь политехникийн коллеж, Техник технологийн политехникийн коллеж хэрэгжүүлж эхэллээ. Өнөөдөр бизнес эрхлэгчдийн 91% нь ажилтнаа академик болон техникийн хосолсон ур чадвартай байхыг илүүд үзэх болсон бөгөөд битэк сургуультууд нь суралцагчдад цагийн менежмент алцсан холбоо асуудал шийдвэрлэх төлөвлөх зэрэг практик ур чадварыг өгжүүлэх боломжийг олгодгоо давуу талтай юм а. Дэлхийн улс орнуудад тос хөтлбөрөөр жил бүр 1 сая гаруй суралцагч төсөж 300 гаруй ихтэй сургуульд элсэн суралцах боломжтой болж байна. Person Btech Person International IT level Хөтөлбөрт олон улсын жишгт нийцүүлэн 15-16 насны суур боловсрол бүхэй суралцчдыг эсвэлнээ сурцуулж төгсгчтэн Pearson BTEC International IT Level 4 төвшнд шатлан суралцах боломжтой юм аа. Монгол улсын мэрэгжлийн боловсрол сургалтын салбарт мэдээллийн технологийн ашиглалтыг чанарын болон ур чадварын өндөр түвшинд түргэх сургалтын агуулгыг хөтөлбөр сургалтын орчныг шинжлэх багцлах боловсон хүчнийг чадварчлуулах энэхүү хөтөлбөр нь чухал хувийн нэмэр оруулах юм а. Энэхүү хөтөлбөрүүдийг өнөөдрөөс эхлэн үндэсний төвшнд хэрэгжүүлж байгаадаа баяртай байна. Pearson English, Pearson English Connect, Pearson BTEC International IT хөтөлбөрүүд нь Монголын хүүхдүүдийг дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн суралцах тгш боломжийг олгож, дэлхийн монгол иргэнийг бэлдэх шинжлэлийн гаралт болох юм а. Let's see together a lot of changes for success be yourself in English.